Улсын хурлын дарга ирэх юм биш үү те. Монгол Улсын засгийн газраас 2019 оны 9 сарын 17-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн гэрч хөрөгчийн хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2020 оны 4 сарын 14-ны өдрийн нэгдсэн хурлаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүллээ. Хууль зүйн байнгаараа 2020 оны 4 сарын 21-ний өдрийн хурлаараа гэрч хөрөгчийн хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, үтсийн иштэй засварыг төсөл тусгасан бөгөөд нэгдсэн хурлын анхны хэлэлцүүлгээр олонхийн санд авсан сандуудыг нэмж тусган эцсийн өвлөрийн төслийг бэлтгэлээ. Байнгын хурлын хурлаар Монгол Улсын хурлын хурлааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-р 2-р хэсэг заасны дагуу холбогдох зарчмын зөрүүтэй сандыг хэлэлцсэн бөгөөд хурлаанд оролцсон гишүүдийн олонхийн нэмжсэн болно. Гэрч хөрөгчийн хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хуулийн төсөл эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн тухай танилцуулга зарчмын зөрүүтэй сандын тухай ярилцлага бэлтгэн та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрх хэмжүүдээ гэрч хөрөгчийн хамгаалалт тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн төрийн болон албаны нууцын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хуулийн төсөл эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга болон зарчмын зөрүүтэй сандыг хэлэлцсэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал татсан баярлалаа. За багцаа санчанд баярлалаа. Ажлын хэсэг үйлчлүүлсэн байна танилцуул. Энэ ямд орж хуульцаа татаад иргэн ямны сайд.